Тэр суугаад тарс үзэж та бүхэндээ пүрүү гарагийн орой мэндийг хүргэе. Пүрүү гараг бүр яг энэ цаг мөчөд үзэж танд хүргэдэг залуусын City Night нэвтрүүлэн цоошин хэн дугаар хэлж байгаа юм. Өнөөдөр цочин хамтартаа. Эмас продакшны жүжигчин Темка ахайг үрсэн байна. Энэ цаг орой мэндийг итлээж үзэж байгаа бүх үзэгчдээ энэ орой мэндийг хүргэж байна. За тэгэхээр юуны өмнө Эмас продакшны 10 жилийн баярын мэндийг хүргэе. Тэгээ 10 жилийн өдөө зориулж одоо үзэгчний хүртэл алсан Баян бол Бурцааны киногоо бас нээж үзэгчтэй хүргэсэнд нь баяр хүргэе. Тэр дундаа яг энэ кино зах зээлд сая бас шинэ амжилт түүхийг битсэн байна лээ. За энэ жил манай Emos Production маань үүсгэн байгуулагдсан одоо 10 дахь жилдээ орж байна. Тэгэхээр энэ 2023 он бол тэр чигээрээ Emos Production-ы 10 жилийн жил болж байгаа учраас бид нар 10 жилийн хойг хүртэл 2023 оны 3 сарын 3-наас эхлээд бүх одоо кино театруудаар болон орон даяар Баян бол нэртэй киногоо нээсэн. За тэгээ энэ кино маань Орос холбооны улсын All Media компани аль бие усны эрхтэйгээр одоо тэндээс зохиолын хөтөлбөрт аваад Монгол орсон дээр буулгаад хийсэн киноогоо. Тэгээд ямар ч гэсэн одоогийн байдлаар рекорд тогтоогоод явж байгаа гэдэг юм сайхан баяртай мэдээ бас бид нар сайхан авсан бас кино театрууд маань нэгдсэн дүнгээр. Тийм тэгээд яг Emos Production энэ 10 жилийнхаа ойн хүрээнд маш олон уран бүтээл ажлууд дэлгэцсэн болон тайцсны одоо маш олон ажлууд төлөвсөн байгаагийн хамгийн ихнийх нь бол одоо энэ Баян бол уран сайхны кино маань байлаа. Тэгээд ямар ч гэсэн нээлттэй хийгээд одоо бас нэг том ажлынхаа ард гараа тий. За тэгээд залгуулаад дараагийн ажлуудаа эхлэе. Ингээ явж байна. 23 онд завгүй л аа. Тэгээ 23 онд нэлээд завгүй байх юм төлөвлөгөөтэй байна. Тэгээд нэг л мэдхэд 10 жил болсон байна л да. Бид ч одоо саяхан л юм шиг ингээд санагдаад яваад байсан. Яг ингээд нөө тоолохлоо. Гэхдээ 10 жилийн 2 жилийн тооцохгүй байгаа хөөхгүй уул нь би. Ковид гарсан шүү дээ. Тэгсэн ч одоо манайхан болохоор үгүй ээ тооцноо гэд. Тэгээд гэхдээ яг нөө ковид үуч гэсэн юм уу production маань бас зүгээр суугаагүй. Кино театрууд таалттай, театрт эхэлсэн чинь эмот шүү дээ. Тий, театрууд таалттай байгаа гэсэн. Тэгвэл бид нэр яг IP TV-д те фракц 1 2 3 хүслийн жигсаалт гэд кинонуудаа бас үзэгчдэд өгд барьжсэн. Тий. А би нөө нээлттэй хийгээд 3 оны рекорд гэдэг байгаа шүү дээ. Энийг гой тайлбарлаад өгөөч. Гэхдээ яг ер нь бол одоо чи нөгөө яг нээлттэй хийгээд эхний 3 хоног дээрээ 27900 хүн үзсэн гэдэг маань үнсэндээ хамгийн их үзэгч үзсэн кино болж рекорд шинэ амжилт тогтоолоо гэдэг юм мэдээ. Бас кино театруудын маань нэгдсэн одоо юм дүнгээр судалгаараа тийм ирсэн. Тэгээд тэрэнд одоо сонсоод бид нар чинь баярлалаа. Тэгээд бас үзэгчд хөдөө орон нутгаар бас манай кино маань гарч байна. Бүх аймагт руу ингээд манайхан ч тал талтай шиг кинонуудаа гаргаж явсан. За би миний бие бол өөрөө Дархан Эрдэнэ хөвсгөл Булган аймагт очиж нээчээд ирсэн. Тийм манайхан тэгэл одоо тал талтай шиг төвтэй ах жишээ нь өнөөдөр говьруу хөдөлж байгаа байхгүй. Заавал энэ киног сонгох болсон шалтгааны нас юм. Тийм тэгэхээр та хэд мал кино үзээгөө байх шиг байна тий. Үзээгөө. Яагаад Emos Production энэ зохиолыг барьж авсан бэ гэдгийг маш сайн ойлгож ав. Одоо бид нар чинь мэдээж шинэ Emos Production чинь бас нэг юм мэрэгжлийн уран бүтээлчдээс бүрдсэн юм production хамтлаг ба штэ тий. Тэгэхээр хамгийн гол шалгуур нь бол бид нар мэрэгжлийн уран бүтээл хийх хэвээр. Тэр утгаараа энэ зохиол маань өөрөө энэ кинонд одоо ингээд зохиолыг аваад хийсэн хүмүүстэй маш их ажиллагаа өндөртэй. Одоо ажилбартай гэх юм уу тий. Жүжигчнээс маш их одоо энэ жүжигчний бас уран чадвар шаардсан бүх дүрүүдээсээ тий. За зураачийн ажил гэхэд зураачаасаа бас их авиас чадвар шаардсан. За зураглаач нэхэд л тэ зураглаачаасаа бас авиас чадвар шаардсан ч гэдэг юм. Ингээд ерөөсөө энэ кинонд ажиллаж байгаа бүх баг хамт олноос маш их юм авиас чадвар, мэрэгжлийн ур чадвар шаардсан юм зохиол учраас бид нэг ер нь энэ том зохиолыг барьж авъя гэдэг юм шийдэлд хүрээд. Тэгээ энэ маань зөвхөн бас Emos Production биш. Бид нэр одоо 10 жилийн өмнө анх Emos Production байгуулагдаад бид 3 найз төслийг хүлээгүү пикчерстэйг хамтраад бас телевизийн салбарт те 40 ангид Инээдний уран сайхны кино дараа нь хотын залуусгийн хийжсэн те. Тэгэхээр яг тэр бас бааз суурин дээрээ Хүлэггүй Pictures, Emos Production дээр нь нэмэгдээд Мил кино компани гэдэг одоо маш олон бас кино хийсэн Мил Production те одоо нөгөө Бруссны босс, Микроны босс кинонуудыг хийжсэн сүүлд одоо бас Гангструуд гэх кино хийжсэн те. Тэгэхээр ингээи 3 талаасаа нийлээд хэдүүлээ ерөөсөө энэ зохиолыг барьж авъя. За тэгээд энэ Орос руу холбогдё гэдгийг манай Хүлэггүй Pictures Орос руу холбогдоод мэйл бичээд
Тэгээ Оросууд ч гэсэн гоё дэмжээ. Тэгээ энэ маань зөвхөн Монгол улсад Оросууд Монголд хийгдэж байгаа кино биш. Одоо яг одоогийн байдлаар нөгөө Оросуудаас бидэрт төгсөн мэдээгээр бол Солонгост энэ зохиолоор бас хийгдэж байгаа. Энэ итгэлт хийгдэж байна. Хятадд бас хийгдэнэ гэж зохиолын албаас нэрхтэйгээр авсан. Ер нь бол 11 улсад Монголоос гадна 11 улсад яг одоо энэ зохиолоор кинонууд нь хийгдэх орондоо хийгдэж байна. Хийгдэх гээд төлөвлөсөн орнууд байна те. Одоо авар олон улсын хэмжээний баг кино гэхэд хилсдэхгүй юм байна шүү дээ тий. Ааха. Олон улсын одоо ингээд 12 улс зохиолын наад хийж гэнэ гэж байна шүү дээ. Тэр нь Оросоос үндэстэй гэхээр одоо харьцуулагдаж болон дээр нь их одоо үндсээсээ хит доогуур орч хүч гэдэг юм бас имэйлт байгаа. Тэгээд дүр сонголтон дээр бас яг тэр хүнд нь тохирох дүрийг хинэн сайн гаргах вэ гэдэг бас их ярилцсан баг. Тэгээд хэдийгээр үзээгүй байгаа ч гэсэн маш одоо үзтлээ ер нь л сонссон байгаа тийм. Тэгээд сонсогдоод маш сонирхолтой байгаа. Тэгээд үзэгчтэй бас спойлертаж бол ярьж болохгүй учраас бас ингээд дотроо л хадгалаад байна. Тэгээд дүр сонголтуудаа хийхдээ яг яаж сонгосон бэ? Танад бол одоо маш олон залуу жүжигчтээс гадна одоо батминт тийм одоо аавынхын дүр тоглосон гэж хэлчих болно үстэй тийм. Одоо тэр жүжигчин байна. Тэгэхээр наран солонгоч жүжигчин гэх мэт маш олон мундаг жүжигчд байгаа гол нь яг тэр дүрээ гаргах бас яг оноч сонгох гэдэг бас их чухал байгаа. Тийм манайхан ч нөгөө шоолоод исэн багхгүй бүр нөгөө киноны мэки муу хийдэг штэ гэсэн тэрэн дээр манайхан наваа шоосон багхгүй. Тэгээ тэрийг хин ярьсан бэхэ наран солонго ярьж байгаа юм л да. Энд маа тэмкэ одоо бүр хамтлагийнхаа бараг бүх октоттой үнсэлт шлэ гэх. Нэг кино аваад бид нар чи бас хийн штэ. Тэгэхээр нэгэнтэй нь хосолоо тоглоно тий. Тэгээ нөгөөхтэй нь үнсэлт чи тий. Тэгсэн нарс бол одоо за бие бол мэдээч ихнэр нь мэдээч бүгдтэйгөө үнсэлт нь. Тэгээс одоо бүр хамтлагийнхаа бараг бүх өгтөдөө үнсэлт чи тий. Тэгээ намайг шоолоодсан багхгүй. Манайхан ч гэсэн бас инээлдэв. Тэгээ тэр шиг одоо нөгөө эн чин хамгийн эхлээд манай хүлэгүү пикчерсээ захирал Отгон Бат захирал эхлээд хүрээд ирээ читэлээ нэг уулцъя гээд. Тэгээ өнгөрсөн онд тий. Тэгээ очоо уулцсан. За бид нэг ихэд Оросоос юм сайхан олон ангит кино юу олон медиа компаниас юм албан ёсны зөвшөөрлийг авах гэж хөөцөлж байна. Тэгээ энэ кинон дээр хэдүүлээ хамтарч ажиллая. Эмоцор ороод ирээч. Яагаад тэр энэ киноны тэр ингээд дөрүүдийн застав гэж байгаа шүү дээ. Одоо ингээд маш олон дүртэй. Тэгтээ одоо эмоц продакшн чинь бас ингээд нэг юм нэг 20-од уран бүтээлчүүд ажиллаж байна шүү дээ. Тэгэхээр тэд нар дээр ингээд тулгуурлаад яг танаа ингээд застав дээр их болохоор ийм кино байна. Тэгэхээр та нартай хамтармаар байна гэдэг саналыг тавиад тэнгүүд бид хэд зохиолоо уншаад за мэдээч тэгээд бас кинон дээр бусад дөрүүд дээр гаднаас орих хүмүүсээ уриад те. Жишээлбэл одоо манай найруулагч Хүслбаатар ах жижигчин Үлзий хүүхч хоёрын маань охин Баярмаа те. Одоо Баярмааг бид нар өмнө нь бас Баярмаагаа бид нар фракц хоёр дээр урьж ажиллуулж ирсэн. Тэгээд Баярмаагаа бас за энэ кино руу оруулж ирээ бас нэг гоё дүр санал болгоод Батмин дах бас манай фракц хоёр дээр бас тоглож исэн буудлын захирлын дүр тоглож исэн гэдэг юм. Ингээд ер нь урд өмнө нь ингээд нөгөө уран бүтээл дээр бас хамтарч исэн хүмүүс рүүгээ ер нь санал явуулаад. Тэгээ гаднаас ингээд маш олон жүжигчд бас урилгын маань хүлээж авч ирж ажилласан. Тэгээд Emotes Production-ы яг энэ уран бүтээлчдэр тулгуурлаад дээрэс нь шаарлалтад дөрүүд дээр гаднаас ураад ингээд хийхэд тийм учраас нөгөө Emotes тийм дооё ах маань байна. Тэгэхээр ингээд нөгөө Emotes Production застав дээр энэ зохиол маань өөрөө бас их тийм гой наалт нь гэдэг юм уу та тийм. Тэгсэн учраас бас энэ каналыг бас сонгосон байна. Тэгээ би нэг өрийн дэвтрийг үзчих яхад тухайн үед нэмэ тэгжсэн. Гол дөр авсан. Одоо миний цаг ирсэн. Яг би тэгээд би сая яг Баянболын маркетинг эхлэхэд аа яг энийг ярьж ирсэн байна да гэж яг тухайн үед бодсон баггүй. Нэмэ гол дөр яагаад гол дөр өгөөг. Тэгээ ер нь яг бид чинь нэмэ мундаг байна гэдэг үсэн тэгээд манай нөгөө эмоц чинь гэдэг аахгүй ямар ч уран бүтээл хийсэн бид нар бас нэг хамтлагийн бодлого байна л да. Аа мэдээч залуучуудаа маш сайн дэмжих хэрэгтэй тий. Тэгээ ер нь одоо ингээд анх 10 жилийн өмнө эмоц байгуулагдчихсан үеийн цогтой, Арюка, Немо, Жэри гэдэг гих мэт маш олон залуучууд манай хамтлагт ажиллаж байгаа штеп. Тэгээ ингээд ер нь анзаараад тахаар 10 жилийн хугацаанд эдэр маань гой өсөж дэвчээ тий. Бүгдээрээ гадны уран бүтээл, хамтлагийнхаа уран бүтээлч тэр ингээд өөрсдөнгөө гэсэн нэг юм байр суурьтай үр өрөлтөй оролцдог болсон байна. Тэр бол бас манай хамтлагийн бас нэг том амжилт юм болов уу гэж боддог байхгүй. Зөвхөн одоо юу гэдэг Emotes Production-ыг үүсгэн байгуулсан хэдэн жүжигчин л тий? Ингээд яваад байх биш. Ингээд хамт явж байгаа бүх залуучуудын бас хүн таньдаг болж байгаа гэдэг чинь бидний бас нэг хамтлагийн бас нэг амжилт юм болов уу тий? Тэгээд тэр нь бас их бид нар тийм бодлого байдаг учраас энэ удаагийн бас нэгэн гол дүрийг бол Nemo одоо зориулаад ч юм уу тий? Ингээд бас яг энэ дүрийг оноогоод өгөөд. Тэгээд манай Nemo ч гэсэн сайн тоглосон. Угаасаа үзэн үзэгчд ч гэсэн маа эхнээсээ бас маш олон залуучууд манай Nemo крашлдаг байсан. Харин тийм байлээ. Маш олон одоо меншн ирж байна тий. Тэгээд манай охин л их дургу байсан да. Кино нэлтэн дэр.
Яасан гэсэн чи том баг тий Немо битэрийл хэсэг гаргахлаар манай багалтай баг охин эмийнхэн үдийг дараал. Ста би ааваасаа ичиж чинь. Гарын юм арын. Яв юм уу гэсэн. Тэгээ бид нар бас инэлцсэн багхай. Тий хөөх хүүхд аавыга. Харуулаад ичлээ. Урлагийн гэр бүл ухраас би нэг ойлгоод байна тий. Яг бас одоо нарийн салхи гэж биш одоо өөр хүн байл үнэхээр бас яг ойлгож чадахгүй юу гэдэг бас хэцүү мэдрэл тэгээ. Би их тас ингэж бодлооч бодлох юм. Түрүүн жүжиг нарийн салхи ихэлсэн гэх юм. Та өөр үнсэлж үзэх гээд ингээд нэг нэг дөрөвгөд миний бүтэц дээр нэг охин доо дөрөвгөд одоо ингэ дээ ингэсэн баг нөгөө фракц нэг дээр яг ариука битэр ч хос болсон гурван найз дээр бас ариука битэр ч хос болж дуусдаг байхгүй гурван найз дээр үнсэлтсэн ариука тэгээд дараа нь фракц нэг дээр ариука доо үнсэлтсэн тэгснэ сайн нэм одоо үнсэлтчихгүй юу тэгээд ингээд ягаад ч юм те ингээд нөгөө тэр чин жүжигч юм чи ажиллаад хийж байгаа шүү дээ тийм болохоор наран солон бол ойлгохын дэ дээр ойлгож байгаа. Нарас олгоч ч өөрөө энэ бас хэлж явж байгаа. Бас өөр өөр уран бүтээл те сая X үсгийн кинод бас бараад хэр хоёр чи ихнэр нөхөр болоод гэдэг шиг те ингээд ирчим жүжигч хүмүүс юм чи мэдээж ажиллаад хийж байгаа шүү дээ. Асуусны онцгой хэрэгтэй гэхээр одоо цаад Орос талаасаа нэг тийм стандарт байх ёстой гэсэн тийм одоо нэг тогтсон юм баг. Одоо нөгөө цохиолыг гажуудуулж болохгүй. Тэ цохиолыг яг энэ чиг шугам байх ёстой. Тэр байхад бүр ингээд бид нар киногоо хийчихэд Орос руу явуулсан байхгүй. Тэнд ихлэд үзэж байгаа байхгүй. Оросод үзээд аа за манай зохиол болсон байна. Жүжигчд юм чи ингэж өөрчлөөгүй байна. Харин ч бүр Монгол ахуйроо буулгасан маш сонирхолтой санагдлаа. Бид нар бас энэ киног чинь сабтайл тавиад те бас ингэж Оросод гаргах талаар хэдүүлээ бас ярилцъя. Монгол хэлбэрнэ гэдэг вариантаар те гаргах талаар ингэж бид нар хөөцөлдөж бас асууд сургалаа шүү гэдэг ийм продюсерууд хоорондоо ярилцсан гэдэг мэдээг бас кино нээлтийн өдөр манай киноны ерөнхий продюсер отгоо хэлжээ. Тэгэхээр бас олон улс руугаа бас ингээд амнаад бас олон улсад танигдах за жишээ нь Оросд жишээлбэл танигдах юм бүрэн боломж бас тийм чад. Би чи их сонио бас их азтай гэх юм уу. Солонгост явж хаад 3 найз киноны яг миний дүр тоглосон жүжигчинтэй би уулзчихсан байхгүй. Солонгост. Аа тийм үү. Тэгээд яг л гарсан байх гэхдээ би баахтай нөгөө солонгосын 3 найзыг үзчихсэн. Тэгээд том болоод та гурын 3 найзыг үзээд бүр ингэж бодож байна. Тэр жүжигчинтэй таарна гэдэг бол тэгээд тэр жүжигчинтэй таараад би хэлсэн. Сайн байна уу ингээд би таныг тантайны зурга даруулчихъя гэдэг. Тэд солонгосын одууд чинь хамгаалт мамгаалттай бүр ингээд тустай явж байдаг шүү дээ. Тэгээд тэд нар оруулахгүйсэн байхгүй. Тэгэхээр би хэлсэн байхгүй. Бүр ингээд ориод би таны дүр тоглосон би жүжигч хүн байгаамаа гэдэгхгүй. Тэгсэн чинь наатаа оруулахдаа юу гэдэг юм бол тэгээд би яг хажууд нь сууж байгаа л ингээд тэгээд би яг тэр жүжигчтэй би таны тоглосон дүрд би яг тоглосон юм аа гэдэгсэн. Аа тийм үү юм уу. Тэгээд нөө солонгосч аягүй сүртэн шүү дээ тий. Тэгээд нөгөөд ч оо гэж намайг ч үгүй. YouTube дээр нөгөө ингээд search хийгээд темка гараад ирэхгүй юу? Тэгсэн чинь оо чи гац гэнэ оо гэж цаашаа нөгөөд л тэгээ үзүүлээ нөгөөч бүр ч сүйд болоод тэ тэгсэн хоёлаа зурга даруул юм харуулъя. Тэр солонгосч тэр нэг гоё сүртэн шүү дээ угаасаа. Тэгээ би нөгөө Google дээр шууд бас тэмүүж ингээд бичингүү тап гэ миний бахан зургууд Google дээр шууд гараад ирсэн. Оо гараад ирлээ мэлээ тэгээд байгаа болт. Нөгөөч чи тэгээ тий оо чи жүжигч юм уу? Тэгээ тэгээ би нөгөө Instagram Facebook мөнхөө бас ингээ үзүүлээд гэсэн чинь оо энэ жүжигч юм уу байр гэдээ тэгээ уулзч ирсэн. Тэгээд нөгөө сая бас энэ киноны маань бас яг энэ миний дүр тоглосон Орос жүжигч маань бид нар лөө бас ингээ энэ кино маань Монголд зөвхөн Белград, Москва гэдэг хоёр хотод те ингээ энэ кино маань ингээ нээлттэй хийжсэн бол энэ удаа Монголд утахгүй нээлттэй хийх гэж байгаа юм байна. Тэгээ энэ бол маш гоё баяртай мэдээ байна. Энэ киноны арт ажиллаж байгаа бүх Монголд уран бүтээлчтэй халуун баяр хүргэе. Тун удахгүй бас нэгэн өөр уран бүтээлээр хөтүүлээ. Бас учир золох бах. Тэр баяртай өдрийг бас тэсэн яд хүлээж энэ төргээд бид нар л яг тийм өөрө бичлэг хийгээд явуулсан. Тэр бас бидэрт маш их гоё санагдсан. Тэ юмыг бид нар ингээд альми ёсны эрхтэйгээр наваад хийж байгаа учраас энийг бол бид нар юу гэдэг ямарваа нэг заа хүмүүс нэг ганц нэг уусууд ингээд нөгөө Facebook сошиалор тэ энэ хэд маань юмыг ингээд дуурайчихжээ. Эсвэл уулбарчихжээ гэдэг юм ойлголт өгөөд байгаа. Тэгэхээр энэ Ромеж Лата гэдэг жүжиг дэлхийн бүх оронд тавьчихдаг шиг тэ энэ цохолоор бид нар Монголд хөлбрийн Монголынхаа үзэгчдэд зориулж хийж байгаа байхгүй. Тэгээ бас дээрэс нь киногоо 21 аймагт нээснээс гадна одоо тун удахгүй хэлийн чандад ажиллаж амьдэрч сурч боловсрж байгаа одоо олон сайхан монголчуудтай очиж кинонуудаа гаргана. Бас киногоо авал тал тал тийшээ явъя гэсэн юм төлөвлөгөөтэй байна. Одоо тэр ажлуудаа бас давхар хөдөлтөө. Тэгэл нэг кино хийнэ гэд яг зураг авалтанд явал баг жил шахуу явал араас нь нээчээд бас жил гаруй юм байна. Харсан чинь 400 сая төгрөгөөр бүтсэн гэсэн байсан. Тий яг яг бэлэн одоо гаргасан зардал маань тэ нэг хагас тэрбум төгрөг бол ер нь гарсан байхгүй. Тэгээ бидний яг тооцоолж исэн зардлаас илүү даваад тэгээ бид чинь нэгэнт ихэлсэн гал тэрийг зогсох боломжгүй учраас тэрийгээ давахын тулд зүгээр л жишээлхэд одоо юм багхгүй. Сэлэнгэ аймгийн Хүдэр суманд бүтэн сар 100 хүн тэнд ингээд ажиллаж ийнэхэр
тэр 100 хүний зүгээр хоол тийм наа захан тийм зүгээр уух ус гэдэг ингээл энэ зардал чи өөрөө ингээд явна л та. Тэгээд дээрэс нь бас шилэнг нутгийн маань бас сайхан ард түмэн бидэрт олны хэсэг дээр ирж оролцож өгсөн тийм. Тэгээд нөө шилэнг аймгийн хөдөр сумын эмнэлэг цагдаа онцгой засаг даргын тамгын газар гэж идэр чи бидэрт нэг ч гэсэн гэр өгөөл тийм. За та нар энэ гэрийг авчиж кинон дээрээ бариад бас нэмэр болох байх гэдэг. Тэндээс нэг айл манай баахан банз байгаа та манахаас аваад хэрэгжилж буцаагаад өгөөрэй ч гэх юм уу гээд. Тэгээ тийм сайхан сэтгэлтэй бас олон хүний бас юм сэтгэл шингэсэн уран бүтээл болохлээр бид нар ч гэсэн муу юм их хэрэгвэх байхгүй тий сайн юм ихгүй болохгүй гэдэг утгаараа ингээд нэгэнт эхэлцээ ажиллаа дуусгах гал явсан сүулдэ нөгөө төсөв мөн маа нэлээд хэтрээд ингээд тэгтээ бид нар ямар ч байсан ардэн гарна ямар ч сэний уран бүтээлээ хүргэн дээрэс нь бас нэг эмоц хамтлагийн 10 жил болж байна тий. Тэгэхээр 10 жилийн ойн хүрээнд юм чинь гэдэг утгаараа бид нар нилийн зөрхтөө дайраад бүрсүүлдэ яач ч одоо ядарч одоо ингээ нөгөө ингэжсэн бид чинь сэтгэл гэдэг юм чи бүгдэрийн нэг байхад тэгэл олонч бас сайхан бизнесийн найз нөхдүүд ахчид нар баг тусалсан тэг эвент итгэж оролцсон маа кинон дээр бас нэг Nice Mongolia World гэдэг компани захирал даваа нандэ хоёр маань шууд бэлэн мөнгөөр одоо ханд өргөж тэ тэгээд шууд Баянболын ингээл трейл постэн засагдчих шууд өгөж оцсон гэж энэ бол чанартай уран бүтээл гэж шууд бодож байна яа тэгэхээр одоо таны үеийн одоо залуучууд чинь кино үүж энэ дээрээс нь өнгөрсөн жил одоо зураа ноён эмхтэй гэл ингээл нэг хэд хэдэн кинод байлаа шүү дээ. Кино гарцсан ингээл чанар нэхэлээгаа ахиалаагаа таад өөртөө тэрийг давхар үзээл байгаа тий. Тэгэхээр тэрийг ахиулж юм хийнэ гэж хүн дайрахгүй бол болохгүй шүү дээ тий. Нэгэн үеийн залуучууд адилах юм хийгээд байгаа болохоор тэгэл би шууд энэ ал мэдээ чанартай дээрээс нь бүхэлдээ продакшн 10 жилийн бүтээл бол бас л гоё л алсан. Нийтийн өдр бид нар бүх хамтлаг продакшнууд бусад одоо бас яг чиний сайн хэлдэг кинонуудыг хийсэн тий. Студ продакшнууд за тэгээд уран бүтээлч жүжигчд гээд хэвлэл мэдээлэх бүгдийг нь өрсөн. Тэгэнт нээлтэн дээр маань одоо 1000 гаруй цочод ирсэн. Тэгээд төсөөлж ирснөөс их олон хүн ирсэн тий. Тэгээд яг кино гараад дуусаад Emotes Production-ы 10 жилийн ой зориулж энэ хүү кино бүтээ гэдэг үг гаргахад тэнд байд заалан байсан бүх урлагийнхан бүх өрсөн цочд маа босоод алгацшаад тэгээд браво баяр хүргэе гээд тэгээд тэр энэ мэдрэмж өөр айгүй гоё хүнд ингээд үнэхээр те яг тэр чинь дүнгээ тавиулах өдөр байхгүй нээлттэй өдөр болохоор тэгэд эргээд ингээд харсан манай фантастик найзууд яг ард миний яг артлын артлыг нэ суудсан байсан нөгөө хэд ч босоо баяр үргэё гэж нөгөө төлч ойрлоо тэгсэн заалных нь тий уур амьсгал бүгд бас айгүй гоё болоод бүх урлагийнхан маань босоо алгацшаад баяр хүргээд тэгээ өнгөрсөн онд бас рекорд тогтоосон зураа ноён эмхтэй киноны уран бүтээлч бас ирээд бидэрт баяр үргээд ингээд тэр чинь бас бидэрт бүр илүү гоё уран болоод тий тэгээ хамгийн гол нь Emotes Production одоо 10 жилийнхаа үрээд ингээ хийсэн киногийн маань үзэж байгаа үзэгчдэд бид нар маш их баярлаж байгаа. Яагаад тэгэхээр энэ үзэгчд байхгүй бол Emotes Production байхгүй оршин тогтнохгүй тий. Тэгэхээр үргэлж одоо бидэрт урам хайрлаж шүүмжлэх үедээ шүүмжилж тий зоригтой биднэрт алдаа юмаа хэлж, яарж, ойлгуулж, бичиж, тэмдэглэж биднэр лөө одоо бичлэг явуулж, захаа бичдэг тий. Тэр одоо киногийн маань үздэг яг ингээ оюуны өмчиг дээлээ кино театрт нь очоод билетээ аваад үзэж байгаа тэр бүх үзэгчдэд одоо Emotes Production нь бол халуун бас талархал илэрхийлж баярлаа гэж хэлмээр санагдтыг. Яагаад тэгэхээр үргэлж биднэрт урам хайрладаг энэ үзэгчдийн сайхан алга ташаалт энэ энергиэс бид нар маш их урам авдаг тий. Бүгдээрээ амар уралтай даа. Ноо сайн. Хэрнээ амар шууд ийшээ. Хоёр суулын ард одоо фантастикийн ирэл алгадчих чинь гэжтэй. Одоо бүм таун гэдэг хамтлагаас охин чамтай гэж дуулаад бүжиглээл байж байгаа хин сандаг байхгүй. Тэнгүүд одоо фантастик продакшнд бүм таунд байсан хэрэг залуучууд байна. Өөрөө чинь хувьд одоо Emotes Production гэж явсан. Тэгээд одоо яг 10 жил хурдан өнгөрцөн гэдэг шиг би бас 2013 онд танаа эмоцийн талаар папарас дээр мэдээвчсэн. Би өгөө нөгөө өөрөө спортын сэтгүүлч гэхдээ нөгөө папарас таньдаг ах маань чи нэг юм эмоцийн мэдээ бичээд өгөөч зүгээр ингээд эрэг мэдээ. Тэгээд би өөрөө үзээгүй л байсан л да. Тэгээд аа за гэд ерөнхийдөө сонссон. Тэгээд аа гол төр нэм юм хүмүүс ингэсэн гэсэн ийм гоё юу. Тэгээд хавар цагийн нээлтэн зориулсан юм юу гэж бичижсэн байхгүй. Тэгэхээр тэр маань 10 жилийн өмнөөс мөн 2013 одоо бодход сайхан юм шиг. Тэгээд Emotes Production байгуулагдаад удаагүйсэн цаг хугацаа. Тэнгүүд одоо ингээ 2023 он болоод 10 жилийн хойг гээд энэ хугацаанд асар их зүйл хийцэн байна гэд бодонгууд бас зарим хамтлаг дуучид хоорондоо салдаг, тардаг тий. Улам өсөж хөгжиж энэ зэрэгтэй болсон одоо энэ хамтлагийн нэг онцлог байгаад байна л да. Ямар одоо яг уран бүтээл хийхээс гадна би бинага хэрхэн байрж босгодог ер нь яаж ийм 10 жилийн туршид
цогцоороо байж чадсан юм бэ? Тэгээд ягаад Emotes Production байгуулагдчихсан юм бол одоо фантастикийн нөгөө талд байгаа Темка ягаад Emotes байсан гэдэг юм уу? Миний зүгээр яг хувийн өөрийн сонирхлын асуудал байна. Эхлээд үзэс гарсан шүү дээ, тий? Тий. Бид тэд бүм таамнараа маш олон амтлагуудын ард бүжгэлдэг юмсан. Тэгээл одоо маскын чарт, шин үеийн чарт, одоо X төцийн чарт тий, өнгөд дине шилдэг өнгийн чарт ингээд ер нь ингээд бүжгэл яав. Тэгээ яг төгсдөг жил алдра бит хоёрт X төцөд ажиллах санал ирсэн. Тэгээ Тамира Баяр хоёр маань төгсөх арай болоогүй. Тэр хоёр маань доод курсын дүүнер баггүй. Тэгээ тэр хоёр маань арай төгсөх болоогүй. Тэгээ алдра бит хоёр төгссөн. Тэгээд Онаах ярьж ийн гэдэгсэн чинь алдар харин надраас ярьсан. Тэгээ битүүр X дүүцэд орж исэн. Хоёлаа яг жүжиг нэг юм диплома барьцсан. Яг хоёлаа жүжигчнэр орж исэн багхгүй. Тэгэхэд Тамира маань драмын театрт, за Баяра маань бас X дүүцэд ирээд ажилт. Ингээ Баяра алдраа би дуурай ажиллаа. Тамира маань драмын театрт ажиллаад. Тэгээ ингээл юу нь явдаг. Тэгээд тэр хэд маань Баяра Тамира энтер маань бас ангийнхаа найз нөхдүүд тэгээ тэр хэд ингээ нийлээд фантастик продакшн байгуулад тэгээ алдар маань бас маск продакшнд ажиллаад BX төцөд ажиллаад ингэ байж ирсэн. Тэгээд алдар маань сүлд маскаса фантастик продакшнтай нийлээд барайд ингээд а миний хувьд болохоор одоо X төцөд байжгаад бид эд чи Emotes продакшн байгуулсан тий. Тэгээ Emotes продакшнараа за ингээд уран бүтээлээ хийгээд а тэгээд ингээд мэдгүй цаанаасаа л ингээд явцсан. Тэрнээсээ ч одоо юу гэдэг хоорондоо бид эд тий үл ойлголцол ч юм уу тийм одоо хүмүүс айгүйх асуудал танаа бүм тав намд яагаад тарцсан гэдэг тий. Юрс тараагүй байгаа. Юм л хийхгүй байгаа. Дуул хийж гэлийн мэлий бийхгүй байгаа болохоос шиг юусаар тарж марж бид нар те сүуд байж болоогүй. Одоо ч бид нар сайхан найз нөхдүүд тэгэл холбоотой те. Ингээл яв өнөөдөрхөн би Тамираатай бас ажил яриад хоёла гэх мэтчлэнтэй тим найзууд л та. Тэгээ яг Emotes Production-ы бидний бас ингээд 10 жил болох хамгийн гол нь ингээд юу гэдэг ингээд байгаад ингээд бас байж байгаа чиний дөрөв асуулт те. Яагаад ингээд тарчдгүй юм бэ гэх. Тэгэхээр мэдээч эн чин нэгдүгээрт мэрэгжлийн уран бүтээл хийх гэж үүсгэн байгуулагдсан хамтлаг. Тийм учраас мэрэгжлийн гэдэг шалгуураа байнга тавина. А хоёрдугаар яг тэнд энэ Emotes Production-ы эдис болоод ажиллаж байгаа уран бүтээлчид хүмүүс дараа албанд ажиллаж байгаа манай менежерч гэдэг юм уу те бас ингээд тайзан дээр гарахгүй мөртлөө маш олон хүмүүс байгаа шүү дээ. Бид нар бүгд бие бинийгээ яг тэр хүн байгаагаар нь хүлэн зөвшөөрч чаддаг те. Нэг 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 алдаа тутагдалтай тэр хүнийг хайрлаж чаддаг. Нэг нэг нэгээ хүлэн зөвшөөрч чаддаг. Энэ байдал маань бас илүү ингээд хоорондоо ойлголцоход нэмэр болт юм болов гэж боддөг шүү дээ. Тэгээ бүм таван ингээд л юм нэгэл гараад ирвэл бидний үеийн нөгөө нэг шүтэн бишрэгчэд нөгөө крашддаг байсан одоо 90-ад оны их үе 80-ад оны төгсөл үеийнхээ баг ойлгох уу хамрын самсаа. Бид чи одоо нөгөө нэг нэгнийхээ каноны нээлтэн дээр очичоод оройн нөгөө банкет болж түгээ тэрэн дээр гарч дуулд нь шүү дээ. Тийм үү. Тэгээ дуулаад оо манайхан ч ойрлолтой тэгээ. Тийм байх та тийм. Тийм байх юм байна. Юу гоё. Санирхмаар юм байгаа. Эмоцийн нөгөө нэг айлын холбоо тий. А тий штэ. Тэр ер нь яг санаа нь яг хинээс гараад. Гэхдээ тэр хин гэсэн айгүй сонио. Нарслог өтөр жэригийн гэрт очихгүй юу? Очих гээд шин байранд орцсон гэдэг ах хоёр нэгэд битээ нэгтгүүрээс ороод нэг юм 85-ны ком ом аавал. За жири хоско хоёр төр очиж. Хоол юм бууднаа гэх тий. Манай хоскоч амар гоё хоол идэх байхгүй юу? Бараг хятад хоолны тугаач юм ааши тий. Хятад хоол мал Монгол хоол мал амар гоё идэх. Хоскогийн хоолыг очи муудна гэхэл тэгснэ өш хоёлоо айлын хоолмуудыг лайв хийчихв тгийгээ зүгээр санаандгүй нарсан пэйж дээр лайв хийчих амар үзээд нэг хоногийн дотор сая хүн үзчихсэн байхгүй тэгээ үшиний ямар айтайхан юм дараагийн 7 хоног дахиад нэг сарын дараа ч юм уу очих уу очих уу гэд тэгээ санамсргүй байдлаар жирийгэд ороод нөгөө хоолмондөө нэдэж хахтаа лайв хийсэн чи хүмүүс юм бичээд тэгээ тийм юмас л үсцсэн тэгээ тэгсэн одоо сүултэн хүмүүс уучлаарай танаа нөгөө айлын олбуудыг нэвтрүүлэх чинь гэдэг юм даа хүмүүс нэвтрүүлэг гэж ойлгоо тийм. Гэхдээ яг бид нар одоо трийг лайв хийхгүй байгаа шүү дээ одоо. Одоохондоо хийхгүй байгаа. Яг тэгэхээр лайв хэлбэрээр биш яг юм контент блог хэлбэрээр гой зураг авалттай тэгж арай нэг бас нэг мэрэгжлийн болгож хий да гэдэг бодолтойгоор ер нь хойш тавьчихдаг. Айл хэд төлөө? Би айлын том. Том нь юм уу? Доро хэдэн дүүт? Доро 2 ихтэй дүүт. 2 ихтэй дүүт. Таний одоо энэ дууж бүжиглэх, жүжиглэх, шүлэг бичих, унших, зохиол бичих, найруулах яг энэ авьяас хинээс өвлөгцсөн. Энэ аймар авьяас үнтийн байхгүй шүү дээ. Шүлэг бичнэ, уншина. Тэгээ жүжиглэн дуулах нь үнэн. Жүжигч юм чинь тэгээд нөгөө соёл урлагийн сургуульч энэ дууны хичээл орно шүү дээ. Үжгийн хичээл цаана шүү дээ. Ордос болт мөнэс. Энэ чинь нэг ээж аваас ч юм уу нэг эмээ өвөөгөөс нэг хамаатан саднаас нэг бас нэг үг. Гэхдээ яг одоо манай өвөөгийн талт чинь одоо агуу хөгжүн зохиол шаруугаа байна тий. Тэгээ манай өвгийн бас хамаат аюу ихчих нүхт тий. Тэнгүүт за манай ээжийн талаас манай ээж чинь бас залуу байхдаа
мантгац заатан хүртэл пробо өгч исэн. Гэтэ яг мэрэгжлийн жүжигч юм шил те. Зүгээр яг пробо мороо өгч исэн. Тэгээд өөрөө их гой дуулаад үжгэл чинь те нэг тийм. Яг тий яг ээж тэгэл аав маав айл айлээс нь авсан багталтай зүгээр нэг. Гэтэ би багада өөрөө ингээд юм ихт өөрөөдөг тийм хөхтэйсэн багхгүй ингээд. Кино үзчихэд тэр киногоо ихт өөрөө. Тэгэл энэтхэг бүжгтэй кино үзчихэд тэр энэтхэг киноныхоо бүжгийг ингээд телевизээр харж байгаа. Перставкаар бид нар кино үзчихэж шүү дээ. Тэнгүүд нөгөө энэтхэг киноныхоо бүжгийг хараад ингээд дуурайгаа бүжгэлээ. Тэгээ эмээ өвөө болж гэнэ молж гэнэ гэхэл гэртээ. Тийм л хөхтэйсэн багхгүй. Тэгэл дуу муу сонсчоод трийгээ дагаж дуулаад ч юм уу. Тэгж байгаа нөгөө хөхтэй ордны драм рам гэж яваа сүултээ гэж үч суйсд ороод. Тий. Тэгэл Гэ тэр сонирхлын нас ээж аав нь хараад ингээд түлхэж өгч өгч. Тий яг ээж маань л та ээж маань тэгээд би ч бас нэлийн сахилгагүй сургууль дээр бас их хил ам татлаа. Тийм хөхтэй байнгут ээж. За чи юу нэ энэ драмын дугуйланд очих бүртгүүлгээд. Тэгээ наа хөхтэй ордны драм руу хөтлж аваад чи ээж оруулсан баг. Тэгэл тэнд ингээд яваад орсон чи яг над чи хөхтэйсэн баг. Аа стой. Тэгээ энэ дээр оо за яах юм ахыг одоо бүжиглэн өгш. Оо за тгий яш бүжиглэн. Тэгээд Сойс руу нөгөө тэгээ би Сойс дээр оюутан болчихно 10 жилийн найз нар манад тэр ирэхгүй. Тэгээ Сойс ин коридороор орж ирээд тэд чинь ингээ гайхсан гэдэг байгаа байхгүй. Ингээ арс нэг нөхөр ганцаараа ингээ ханараа арчсан цуснаж болцсон юм яриад. Тэгээ цаана нэг нөхөр гадах мориор муу дараа нэг нөхөр коридоор дуулаад хоёрын сэлмээр байлдаа тэг коридоор дотор. Тэр нэг нь имхүл гараагүй. Ингээ тодон дараа юм бэлдээ. Тэр манайс чи энэ ямар сургууль орцсон юм бэ манайс. Энэ Тэмкэ байна уу гэдэг чи. Ой Тэмкэ чамаа хүн уулцъя гэдэг. Тэг коридоор гараад ирсэн чи би ийм амар амар навсраа навсраа хуц үзсэн тий манай шалгалт болох гэдэг нь оюутнд юмаа билдэж байгаа юм аа тийм үү гэхдээ тэр чинь аа хүүхдээс нь а танаа хүүч нэг кино тагалсан шүү дээ тий жүжиг гоо яг хүү маань зүгээр ингэсэн юм аа хотлон гүнж киноны миний одоо баг насны дүр гэд нэг юм кинон дэр нэг тийм бодлын хэсэг дэр гардаг байхгүй юм одоо хотлон гүнж одоо ингээд ахнар махнартайгаа байж байгаа тийм хэсгийн би дөнгөд хотлон гүнжийн яг эцэг нэгтэй их нэгтэй төрсөн ах уруус гэдэг ханхүүгийн дүр тоглосон байхгүй. Тэнгүүд тэр уруус ханхүүгийн баг нас, хотлооны баг нас гэдэг тэр нэг дурсамжийн хэсэг дээр гарахт нь яг манай нөө продюсер шүүдрийгч, зохиолч шүүдрийгч маань Тэмкагийн хүүг тоглуулчихیں۔ Тэр манай хүүг авьж тоглуулсан байхгүй. Юу нэ авьяасан нь хүүхдүүдд нь. А маань хүүхдүүд одоо төгөл рүү тоглож байна. Тэгээд ээж нь яг нөгөө ковидын үед бас хүүгээ төгөл рүү оронд явуулъя гэх төгөл рүүний багш маш аваад Тэгэл одоо хүүгээ ингэ тоглохыг харахаар яг урам авдаг хөөхгүй нэг ч ноотой гараад тоглохоор тий. Охин нь охин одоохондоо сайхан зураа л байж ингэ гэхдээ цэцэрлэгтэй яваал. Ингээ имийнх нь үдээ дарсаг. Яа би ааваас иччихлээ. Гарьяа гэсэн. Аа яа хөөх юм байсан. Баян бол киноны зөвхөн киногоор рекорд биш бас баян бол киноны дуу бас их олон хүмүүс төрсэн байсан шүү дээ яг саундтрек нь. Оо тий, нүүдсэн хүмүүс бүр харин одоо фильмээр сонсчод энэ яг юу дуу вэ гэдэг. Дууных нь үгээр хүмүүс хагаад байсан шүү дээ. Тий, одоо тэр нэг намайг өөрчилсөн гэдэг нэртэй шин дуу одоо өнөөдөрхөн бас клипийн бэлэн болж байна. Тэгээ та хэд бас хуулуулчих тий клипийн UBS Music гоё UBS клипстэй олуулчих гэж бодож байна. Тэр дуу маань ерөөхдөө намайг өөрчилсөн гэдэг нэртэй. Тэгээд намайг өөрчилсөн гэрэлгийгээ тэгээ зүрхэн тасаасан хайрын гэрэлэнд гээд ингээд айгаа шүлгэн өөрөө яг киноныхоо бас утгах чадсантай байхгүй илэрхийлсэн юм дуу байгаа. Тэгээд дуугийн маань бидгээ гэдэг залуу хөгжмийн зохиогоод за амгаа бэлгээ гэдэг хоёр залуу нөө амгаа маань войсэд орж исэн дуучин залуу тэгээ амгаа бэлгээ хоёр маань дуулсан. Намаг өөрчлсөн гэрэлгээгээ зүрхэн дасаасан хайрын гэрлээ надад тань үсэн жинхэн бүхний андуурсан байж өрийн мөрөнтийн Баян бол уран сайхны киноны талаар та бүхэн бас үзээрэй гэдэг сэтгэлийг өгөхгүй яриа өрнүүлж чадсан гэдэгт итгэлтэй байна. Тэгээ хоёрдугаар хэсэг дээр хамтдаа сошиал дээр үүдэг хөгжөлтэй постыг өнөөдөр бэлдсэн байна. За. Цаг хугацааны дараа хоёрдугаар хэсгээр иргэн болцъя. The City Night
өчиг хөтөлбөр 2 дугаар хэсгээрээ уулзж гэн. Тэгэд өмнө нь бол юм сошиал дээр илүү вайрал болж байгаа постыг бид бүхэн сонгоод тэрнээс санаа сэтгэл хэлдэг гэсэн баггүй. Тэгээ өнөөдөр Imaz Production, Ошуурлах юм production-ы жүжигч орж ирж байгаа учраас надад сошиал дээр илүү сонирхолтой юм хөгжилтэй пост хамтдаа уншия гэж бодоод. Тэгэд нэг 10 пост сонгоцсон байгаа. Энэ ATM дээр нэртэйг нь араас тэрж аваад хүзэн дээр мэд шимээж танд. Ийм тохиолдол байдаг уу танаар? Яг нөгөө амьсгалж ич гэсэн үг нэ. Үгүй харсан жаа. Хэвчээ ноцгот мэддэг гэж юм шиг. Амьсгалжсэн тохиолдол байд юм бид. Заримдаа бүр ингээ хажилт дээр зогсон байдаг дээ ингээ. Надаа орой хамт код хийгээд мөнгөнд нь шилжүүлж гээд байгаа юм уу? Энэ хүн яаж авч ий тэрийг хараад хөрөхөд өөрөө жахгүй. Аа баг тийм. Маахан бас тийм. Буруу муруу яагаад залгуулчих вэ гэх те. Одоо бас би бас хүмүүсээ өмөрнө. За сэтгэлтэй орж байсан. Орж байсан хамгийн итгээд нэртэй Facebook group-үүдэд дурсаач. Би нэг харсан 10 сард төрөх ихчүүдийн group-т тууж явж байсан. Энэ эртөөний пост байсан юм. Ким минут тэгээ юу вэ? Би чинь Испанил тижигчдийн group-д нэг тийм юмд орцсон байсан байхгүй юу? Одоо чи мэдгүй яаж яваад орсон юм буруу муруу дарагдаад орчд тем шүү гэн тий. Мэдгүй. Хоо тижигчдийн group гүүм өрч тийм шиг үлээ. А тийм бас. Инвайт явуулахаар мэдхгүй дараал авчдаг баг тий. Би бүр санхүү өгн авна гэсэн гүрэл дээр явчихсан шин. Бүгд нь орон мэдхгүй. Гүрэл дээр явчихсан. Нэг мэдэж ин тэр чинь талаар баахан мэдээлүүд гарч ирэв. Угаасаа тэрж явдаг үстэй. Тэ таасан юм. Ин шууд нэг бие биенийг хийч болох юм гэдэг юм уу? Хамаагүй хийч болох юм ин тий. Аа тийм ямар гүрэл дээр явчихсан. Агай гэж спортын групт л байдаг даа агай. Өөрийгөө болохоо тийг аваа. Би сая 100 нөгөө гэр бүлэрээ бас ингээд найзуудаараа бид нар нөө тэрэлжэд очиод нэг найзыг маань ихнэрийн төрсөд төрлөөд чихчээ байж тээ тийм тодлаа. Ичи ирхүү ирхүндээ хайртай гэж байна шүү дээ. За, ирчгийн чихэнд алт хийсэн ч ус хийсэн ч сэгсэрдэг гин үү? Тэгээд яхаан байлгаж явах хэрэгтэй юм уу? Яг бодхоор олж байна. Энэ чинь нөгөө зүүр үг шүү дээ. Яхаа нөгөө ус алт гэдэг маань өөрөө одоо яг усаараа биш байхгүй тийм энэ чинь хүнд ингээд юм хилээд тэр нь одоо усч болох юм байна алт болох ч юм хилнэ ямар ч юм хилсэн тоохгүй одоо ингээд утга занц нь өөр шүү дээ яг манайхан шууд нам агчлаад тэгээд яах вэ тийм илүү сонирхолтой хөгжилтэй маягаар нь за X-с хандгуу ч их шиг юугээл iPhone авчихад Nokia бодоод байж байгаа хэрэг Гэтэ юур нь бол энэ зүрлэл бол хамгийн best зүрлэл байгаа сте. Гэ нэрэл Nokia авчихсан юм гэхэл. Зарим нь сайжруулд юм уу? Сайжруулд ч дүү. Манай Яфрад нэг. Бас дүү яг энэний эсрэг нэг пост явж явж нэг тэнийг юмтай суудсан байсан. Бас энэний эсрэг постуд байдаг байхгүй те. X-ээ хараад их өрөвдлөө. Хүн болгон сайжруулна гэж байхгүй шүү дээ. X-ээ хараад өнөөдөр их өрөвдлөө явж явж нэг тэнийг амтантай суудсан гэдэг шүү дээ. Чи юур нь X-ээ сайжруулсан түүх байна уу? X-ээс хойш юм байхгүй л байна даа гэх. Тэр нэг юм хийсэн шиг байна маа. Чи чи ер нь ягаад л энэ л дараад байгаа юм даа. Бид дараад ихэлээ юу вэ? Энэ UBS-ийн дайрдаг нэвтрүүлэг юм. Манай баярат татанчдын өмнө нэг хүнтэй өөрхөө салсан. Тэр нь салхтаа түү гэж нөлөнцсөн юм уу яасан мэдээ. Чи хайрын хараалаар хараалгуулсан. Харааг нэг хадаг мадаг баярал очмоор даа. Даашгүй. Тэр бож ёо гэсэн. Хараалаа уцаач хаа гэдэг. За дараагийн дүүгээ зодох гэтэл том болчихсон байх байх. Та яг ингэж нөө ингэж нөө багт охин дүүгээ бардаг байсан. Хүн. Яг үндэ баг. Охин дүүгээ зодтолдог байсан. Гэхдээ манай охин дүүч наа бар зодсон. Манай аймаг. Дараа л ороод. Хэдэн насны зүрд юм? Хоёр хэн. А тэгвэл алдсан байна уу? Та хэдэн насны? Хоёр ихтэй дүү тэгэл хоёлаа сахилахгүй л байсан. Гэхдээ би ер нь нэгт өнөрөдөө зодж бодож байгаагүй. Зүгээр хилдэг хөх. Аа гоо сайн хилээ. Ер нь манай гэр бүлийн хүмүүс ч их тийм гоо чөлөөтэй юм тий. Нийлдэг. Аха. Ингээд талдахгүй байгаа юм машууд ярддаг хилдэг тий нэг тийм тийм ер нь айлд ингээд бас нөгөө төрж өссөн болооч тэр юм уу ингээд ер нь ингээд юм уу хэлэхдээ би ч гэсэн өөрөө гоо нээлттэй тий. Чи бодохгүй байд юм билээ. Анх ингээд хавирч мавираад ингээд барилдаж марилдаа тоглоомд хөвтэйх унгаач дээсэн. Одоо л байхгүй. Одоо өөрөө унж байгаа шүү дээ. Манай одоо хамгийн багт үнэ цэргийн сургуульд сурд юм Москвад. Тэгээд чагсаал ууц ууцдаг юм. Сайн аага гэж өрөөд ирсэн чинь амар том болсон. Цэргийн хувцас үссэн үү даа мөн гэсэн. Амар сериас нь болсон бич. Сайн сайхна. Энэ өндөр үү? Оо том өндөр. Надаас юм илүү масс заастай. Оо тийм болсон. Анх ингээ би чи ингээ нэг хувцас аа ингээл дүүнэртэй өдөөс манай хоёрд хоёулаа надаас том болсон чи одоо дүүнэр ашиг байна хувцуулацлахгүй амар болсон. Багтаад тий. Жохон залах уу? Шантлаад эргээд хартал найзууд.
Та яг юм бахтай би аль бараг нэг тэгж бодчихсэн. Эмоцийнхаа ер нь бол яг юм гэр бүл шиг байдаг санагдаад байна. Тэгээ энэ одоо жишээлбэл энэ кино чинь яг хийгдчих үед давхар цогтой маань хэрмэлж үжишэд киноныхоо зураг авалттай явж исэн. Тэнгүүт эн чинь эмоци 10 жилийн ой зориулсан кино тий. Аха. Тэнгүүт цогтой маань бүр хэрмэлж үжишэд киноныхоо зураг авалтыг өөр аймагт авч байгаа штэ бүр. Аха. Одоо болгонд ч үлээ Эрдэнтийн тийш авч ирсэн. Тийм болгонд авт. Тэгээд тэндээсээ бүр зураг авалтаа зогсоогоод бид нар дээр ирж яг энэ өөрийнхөө тоглох хэсэг дээр тоглолцоод тэгээд нэг хоёр онцоо буцаж байгаа хөөх. Тий, тэгээд нөгөө бас киноны нөгөө хэд нь тэнд бас ингээд цогтойгоо ойлгоол тий. Тэг яг тэр ирсэн байсан үеийн энэ нөгөө манчтай хэсэг буюу бас спойлер ч гэдэг тий ер нь. Буюу гэдэг. Нэг нэмсэн үеийн зураг авалт байна. Тэг ер нь чи нөгөө 10 сар гарцсан байсан. Гол мал эхнээсээ заримгтаад жоох хэрэгтэй. Амнаас ингээд уур гараад хүүтэн байсан. Тэгэхээр бидний гадуураа нөгөө эмоц гэсэн юм логотой бидний күртгүүд үүдээ. Бидрийг өмсөцсөн ингээд байж байгаа. Яг зураг авахлах нөгөөхөө тайлал дандаа цанцтай. Тэр үеийн зураг. Гэтэ ер нь ингээд шантал мантраад эргээд хартал ингээд байж байгаа танад. Тий, ер нь гэхдээ яг ийм найсэр байдаг те. Нэг юм гоё олон дунд. Яг нэг ингээд бүгдээрээ нэг жоохон эмор меморц үү. Дээ аливаа ямар амьдрал ингээд дуусчих жоо штэ. Алим ахаа гэдэг. Би тийм нэг хүмүүс байдаг штэ. Та ямар нь вэ? Би ер нь тийм талтай шүү. Одоо ч удахгүй цэрэг эрд төрүүлж гүсгсэн ээжүүдийн баяр боллоо да. 18 нь. Яаж хийж байгаа эмэгтэйчүүдийн баяр болох юм бэ? Гэхдээ Монгол эмэгтэйчүүд илүү тийм давмгаа байдаг уу? Ажиглаад байхад одоо гадаадад тэгж юм болгоны баярыг эмэгтэйчүүд булаагаад байгаа тохиолдол цөөхөн байдаг юм шиг санагддаг юм. Гэхдээ Монгол эмэгтэйчүүд чинь ер нь айгүй даам шүү дээ. Гэхдээ ер нь их булаагаад исэн байхгүй хөө. Бүр ер нь яг хэлмэгч бүр тэгээд болгоцсон байна шүү дээ. Гэхдээ энэ ара одоо Монгол улсын баяр нь л их байна. Одоо 3 сарын 18 биш дээ. Угаасаа манай хүүгийн төрсөд байхгүй. Аа тийм үү. Тэгэхээр би чи насан туршийнхын цэргийн баярын бэлгээ. Тэрээсээ авсан. Тэгэхээр чи би тэр өдөр одоо юу гэдэг би ч өөрөө цэрэгт яваагүй. Гэхдээ яг ирж цэрэг ирсэн баяр, ирчүүдийн баяр гэдээ манайхан чинь те эрэгтэй хүмүүс юм. А тэнгүүт манай хүүгийн төрсөн өдөр байгаад байдаг. Тэнгүүт ээжийнхэн нь болохоор хүүгээ төрүүлсэн өдөр байгаад. Тэгэхээр энэ чинь манай гэр бүлийн хүмүүс бол яаж ч юм манай үний баяр шүү. Би 19-нд бас хүүгээ гаргасан байхгүй. Тэгээд манай нөхөр одоо тэгэд яг 18 одоо насаараа бэлгийн бол ингээ өгцөн. Яаж ч бол баяр юм байна тэгвэл. 18-нд нахих гэж байгаа цэрэг цагдаагийн бүсгэчүүд гэнэ. Тэгээ яах вэ? Ир цэргийн баяр. Нэрэл тийм цэргийн баяр юм чаад ингээл. Тэ маах яаж сэтгсэн юм хөөх хөөх юм. Маань үнэн хөвгөлтэй тий. Бас юмртаа арт хүм шүү. Нэг нэг үйл явдлыг ингээл гис гис яачдаг. Танад пэйж дээр бас тэр трейлер дээр хүмүүсийн постны доор бүр юм хөөх хөөх юм юмнууд айгүй хийцэн байл ш. Киноны зургууд, постууд. Тэгээ тэр над би бүр тэрийг мартдаг байх нөгөө. Корона гараад нөгөө Монгол хилээ хаацсан хятад тэгсэн чинь хятад хилээ хаага Монгол хилээ хаацсан ш. Тэгсэн чинь нэг хүн бичсээс аахгүй. Хөө энэ хилээ нээгээ чи энэ хятад чи гэртээ арих, корона чи гэртээ арих гэж байна. Хилээ нээгээ чи зүйлээ нэг дэрийг би уншаад өргөтлөө юм аахгүй. Юмтай арих. Хилээ арих гэж штеп. Тэгээ гээд сая би нэг нээлтэн дээр нэг юм боллоо. Хаа нэг гоё юм болсон гэсэн. Сайн зураг харсан чи санчлаа нөгөө. Манай киноны постэр байгаа штеп. Аа. Тэгэл нээлттэй бид нар яриад за яавал нээлтэн дээр шогоо ингээд энтертайнментлог байх уу гоё сонин сотом байлгах юм байлгай. Маач цооч хоёрж дуулах харуулсан болсон. Аа за тийм юм уу. Тэгээ шууд уус орон даяар шууд дамжуулт хийн минь. Оо заас тэгэл. Тэг би тэгэхгүй одоо маа энэ дээр байхгүй л хата маа нөө постэр. Одоо ингээд би нэг нуруунд дээр ингээд нөгөө эдгээ бүгдийнхээ Монгол гэртээ ингээд үүртсэн постэр байгаа штэ. Энийг ингээд коридор тавь. Тэгтээ би нөгөө сумогийн ордонд сумаа үзэхэд нөгөө сумаачдыг ингээд нэг юм эмэгтэй хүн тэрж байгаа юм бахан юм стикерүүд. Гэтэ эмгтээчүүдийн царай хоосон. Тэрэн дээр нэгэд хүмүүс ч ихэд яг тэмрүүлж байгаа юм шиг ингээд нүрээ хийгээд сумаачтад ингээд зураг авахулт юм байна л та. Би үртнийг юм хөглөнө ч нүрээ хийгээд ингээд нэг юм аква авраг маврах гэм тэмрүүлсэн юм шиг зурмаг авахулсан байхгүй. Тэргээрээ бодоод за тэгвэл постерийнхоо ингээд миний нүрийг ухчээ. Тэгээ ингээд тэн дээр хүмүүс ингээд нүрээ хийгээд тэгээ дээр нь жүжигчтэй ингээд үртсэн юм шиг зураг авахулаг тэг юм игээ. Тэр нь яг бодит хэмжээстэй бай юм аа. Тэг ингээд коридорт ингээд 50 авиг тэр чинь бас ингээд арам зангидаа хөвлж мөвлж авчраад юм дээр нөгөөхин чинь ингээд ухаж мухаад өшөө жоох уухгүй бол хацар нь хоёрын хооронд болоод байх нулаад байх бид чинь өмнө шөн яг ингээд нүур орохоор тааруулж маруулад ингээд хийчихэд. За тэгээ нээлт болвоо. Тэг нээлт дээр би улаан юмсаар алах гэдэг ингээд бүх уран бүтээлчтэй нөгөө хөтлөгч учрал маань зарлалаа. Тэр мэр гал яг гарах гад. За ари халамныхыг ингээ харсан ча. Тэмкэ зурга даруулчих гэхдээ нэг ихний нөхөр хоёр. А за тэгээ тэгээс. Гүү энд биш. Тэр
нөгөө киноны чи юм дээр чиний нүрийг ухаачих. Тэрэн дээр очиж нүрээ хийж гэж юу. Тэгээд би очиж нөгөө хүн нэгэ нүрээ хийсэн авганы хүрээ. Тэгээд ингэ зэрэг авахчаад. Тэгээд би бас нүг басаа басаа гэж үйчээсэн. Уудан та нар нүрээ хийж авах гэж байгаа байхгүй юу? Яа буцаад удаан юмс нэрийг. Тэгээд удаан юмс нэр очиж тэгээд хүмүүсээ гаргаа байжсэн чи нөгөө хоёр маань ингэж зурга хараал ингэж байжсэн. Хажуудан дахиад нэг хоёр найз нэрээ. Юу зургийг юм оргээс энэ байна. Оо тэр вэн тэмхэ. Тэр дуудаж байгаа ахуул махуул гэдэг тийм биш уу зүхтаас. Зориултын шал өөр болох гэж байсан. Тэр чантаа ахуул гэсэн чиний нүрэг ухаач. Тэр айгу хөрхөн гэ тийм. Тэр зүгээр албаар тэгж байгаа байхгүй. Хүмүүс яг нүрээгээд ахуулаад байсан. Тэгтээ тэр их нэр нөхөр гээд албаар. Албаар аа. Ингээд надтай зүгээр ч ахуулаад тэр лө нүрээ ээж ахуулаад юм айгу хөвгөлтэй байдлаар гэсэн. Тэр нь яг юм тэгтээ нөгөө ингээд ярихаар айгу хөрхөн байгаа шүү дээ. Тийм ээ, тийм ээ. За 3 дахь хэсэг тоглоом байгаа хөвгөлтэй тоглоом тоглоомоор уулзъя. Хамтаа үзэгчдээ баярлалаа. Сэтгэл над өчийн хөтөлбөрийн 3 дахь хэсгийг одоо эхлэх гэж байна. Тэгээ өнөөдөр хоёр янзын хөгжилтэй тоглоом бэлдсэн байна. Дөрмийг танилцуулъя. А дөрмийг танилцуулахаас өмнө ихе баг болгож хуваах юм. Би тэр хоёрт нэг үг өгсөн байгаа. Баян Бол гэдэг үг өгсөн. Та аль үг нь ах вэ? Та аль үг нь ах вэ? Бол нь авч. За баяны гэж. Яг өөдөдөө сарсан байна. За дөрм маш амархан. Энэ усны сав байна. Энд 10 эргэлтэн. Усны савнаас байж байгаа. Аха 10 эргэн. 10 эргээд чигээрээ авч аваад очиод тэрийг нэслэн. Тэгээ болоо. Би минут харна. Хин аль баг нь хамгийн хурдтай хийсэн нь? Эхлэе. За би цагаан харъя. За. Тэгээд яах юм? Хоёлаа ирэх хэвээр юм. Тий ээлж ээлжээрээ тэгээд хамгийн хурд нь юм байна тий. За. Тэгээ юу юм уу? Би тэр дараалаад явахгүй зүрх би хийчих юм байна. Эхлээ та хийн. Дараа нь манай уунд ингээд 10 минут харах юм. За, та бэлэн үү? Бэлэн. 3 2 1. 1 2 2 3 3 4 4 5 6 7 8 9 10 11 Я. Өргөжлөх юм. Аа, шууд өргөжлөх. Нэг. Бөмбөгөө яхих тэгэхэд. Хоёр. Бөмбөгийн тавиад өөр. Дөрөв. Тав. Зурга. Долоо, нэм. Юус. Юус ихээ амар хурд ингээд байна. За, яваа. Юу. Ой, стач, стач. Яа, за бас. Ой, одоо ч таагүй гэдэг үү? Аха. 35 35 35 нийлээ дээ. Үгүй манай яврагч авир өндөр штэ анх. Йой. Би 35 2 1 1 2 3 4 одоо ара 4 6 6 Тэ. Одоо 6 энэ яг тойрох штэ. Тойрох штэ. Одоо. Хурдан байна. Юус. Юус. Гэтэ чи 10 За. Яра яра оочи хилэн байж байгаа юм. За 1 2 Оро. Яра талбай ихтэй бай. Хав. Зурга. Долоо. Шүү шүү хурд хурд. 8. Юус. Яах юм бэ мөөмө бэрэтэ. Чи бачи. Дихи арай хутан гэрч. Хутан бахар гэн. Аа хутан хэрэгч. Бид хоорон хоорон за арай хутан байгаа. Хутан. Уучи. Уу нэстэ чи. Яа, хитэ. Өвсөн арай худлаа ирчихлээ. Яа. Яа, жоо. Наа, зэрэг үгүй ээ. Оо, тависгүй манай хэлчихлээ. Аа, итэн хэлсэн. Гэхдээ саний тоол дээр буруу явчихлаа. Зүгээр буруу. Яг бүгдийг ирчих тоол нь шүү дээ. Бүтэн эргэж бэ ч гэсэн нэг тоол. Бэ ч гэсэн тэгсэн шүү дээ. Ингээд нэг хоёр ингээд харсан. Гол нь темк ахал дээр арай хурд нь л байсан. Тий, яаж ингэ яаж ингэ эргээд ийшээ босоо. Бүр ингээд ингээд юм биш бүр. Би яваа. Тэгээд тэгээд над дээр унахтай юм. Хаяа чи. Гайгүйс. Гайгүйс нөө. Чи хаяа чи. Гайгүй. Тангил хэдэн секунд эргэсэн? Оо. 16. Одоо надтайс. Би тэгээд. Хөөе 16 гэж штэ. Чи өөрөө. Чи дунд нь ойчоо тэр баруун нь дард унаа. Удаа тэгээд тийшлээ. Гэтэ энэ ингээд штэ нөгөө ийм эргэлт хийхэд нөгөө одоо бүжигчтэй заадаг байхгүй. Талаагаа гэж. Одоо нөгөө бүжигч айгүйх гэж эргэдэг штэ. Тэгээд толгой нь ирэхгүй байх штэ дараагийн төлөв. Тэгэхээр нөгөө
Харцаа ингээ яг нэг газар тогтоогоод дахиад тогтоогоод явах хэлээр толгой эргэл аа байдаг. Энэ сая тэр шиг яг нэг цаг харчаад дахиад эргэхдээ тэрийгээ хараад ингээ явах толгой эргэл баар муу санаа эргэлчлээ тээ. Тэрийг тийм байна. Яг хурцаа. Чамаг арайч бас 3 хүн яг удааг байх дөрөв. Одоо яг чиний яг эргээд дуусаад яг ийшээ явдаг тэр татарын эсрэг өдрийг тавиад амар гоо. Дэлхий арай хурдан эргэж. Эти печи дихи ара хутан эргэж чи гондон бахар хин аа хутан эргэж чи бит хоорон хоорондо ара хутан байгаа яг тийг найруулчаа тэр доктор үг тавьж байгаа дахин дахин тэгээд тэгээд бол мемо болгоод манай тоглоомны дараагийн тоглоом эхлэх юм уу баян бол киноны цоошин клип ирлээ нэвтрүүлгийн төгсөл та бүхэнд үзүүлээ тий ирсэн үстэй за эхний баг За би дөрмийг тайлбарлая. Ой ой чич. Та орж ирснээс хойш 3 удаа цачиж ш намайг. За дөрмийг танилцуулъя. Та эдгэр үгсийг тойроо утгаар өгүүлбэр хэлнэ. Одоо жишээлбэл миний энэ үзэг байлаа гэхэд ану юу барьж ийн гэж хэлэхгүй. Энийг та тойроо утгаар хэлнэ. Тэр хүн чинь ойлгох хэрэгтэй гэсэн. Үний үнцээ хэлэхгүй гэсэн. Аха тэгээд англи үг хэрэглэхгүй гэсэн. Одоо наа үзгий чинь бол би одоо ингэ бичлээ тийм. Эсвэл хүмүүс тэлхэн ном бичлээ юу хийгээ бичлээ. Юугаар бичдэг вэ гэдэг одоо тийм үгээр та айдан даасан шүү дээ. Түлхэл жоохон үзүүлж болох юм уу? Болно болно. Гэтэ бүр ингэ зааж болохгүй гэсэн байхгүй одоо ийм ээ шүү мэш шүү гэж заахгүй гэсэн. За билэн үү? Билэн шиг. Одоо та хилээд яах юм бол би шилээд хаах юм уу тийм? Бас магадгүй гар хөл нь яваад бил. Илүү тод тараах. За 3 2 Нэг угаас уцаа юун дээр тавьж байгаа яадаг вэ? 50-аар, эндүүний 50-аар, хуцсны 50-аар. Тий, юугаар ингээд гоё тэнийлдэг вэ? Юугаар тэнийл. За, угаас уцаа юугаар тэнийлдэг гоё ингээд дээгүр нь ингээд. Эндүү. Аа зүт. Аа нөгөө юм. Гэдэг юм байдаг. Ойлгүй юм шиг. За, тэрэнд зүү. Биш ээ. Юу хийж? Юу хийж? Нүх, зүү уцаа. Юу хийж? Зүү уцаа сүглэх. Зүү сүглэх. Энэ. Утас. Аа зүт. Аа юу? Монголчууд цум болохоор иддэг штэ нөгөө нэг гоё. Тарг. Аа зүт. Нөгөө юм халуун ногоо байдаг штэ. Spicy chinjo. Аа зүт. Улаан chinjo. Ингээд гартаа бүгж тэрийг юугаар хийдэг лээ? Төмөр, зис, ган, алт. Аа зүт. Аа нэг тийм гоё өнгө. Тэ? Улаан өнгө, улбар шар өнгө, цэнхэр өнгө. Аа зүт. Нэг юм бүрэг юу гэдэг лээ? Чимхи. Аа зүт. Энэ ястаа нэг цээжээ дилдсэн юу гэдэг вэ? Саксуу амтай. Саксуу тэнэг бардам. Өөр утх нь бас нэг. Өөртөө ямар өвчтэй гэдэг вэ? Нэг юм. Аа ястаа нэг юутай юм шүү юм уу ястаа гэдэг вэ? За энэ түр архичээ. За. Бидний өдөр тутам гар утсандаа хэрэглэдэг аппликейшн. Facebook. Instagram. Аа зүт болцсон. Йоо. Хурдны морь унжаа хүүхдүүд чи яадаг вэ? Гинго. Аа зүтээ. Хүүхдэд гоё юм юу идэвдэг вэ бид нар? Бантан. Тэрийг ямар юу гэд нэрлдэг вэ? Үрхэд нь. Бантан. Үрхэд нь. Ямар хоол? Ямар шүл гэдэг вэ? Цотон шүл. Зүйтэй. Ай ай ай. Цан чаргаар гулгадаг. Улирал. Өвөл. Ковид нэг төрлийн юу вэ? Өвчин. Цар тахал ханиад. Аа зүйтэй. Сагс тоолоход юугаар тоолдё? Бөмбөгөөр тоолдё. Аа зүйтэй. Уул. Давах. Уул. Мод. Уул юу гэдэг вэ? Уул. Нуруу, уул, хад, уул, нуг, уул, толгой, уулын толгой. Аа за. Аа бид нар ингээд гоё дуусчихар нь араас нь өнөртөө бас цацаад юугаар ингээд зураг боддог байлаа. Палмастер. Ай зүтээ. Гадаад явахтаа юугаа авч явдаг вэ бид нар? Паспорт. Аа. Йоо. Би эмхтэй хүн. Аа бигээ хэлсэн шүү. Би. Аа түлэж үз зардаг юм чи юу вэ? Багет, торт, кейк. Торт хэл. А тэр тортыг нь өөр. Чигмэг. Гоё юм буруулчин. Буруулчин. Бялуу. Орсоор хилдэг штэ. Торт. Биш торт ч арай өөр нь. Юу гэдэг вэ? Кино гэдэг үс. Нэр нь давдаг. Аа зүтээ. Манай 10 жил зэрүүлсэн киноны нэр. Баянбол. Аа за одоо нөгөө цээжээ дилдсэн ямар гэдэг вэ? Саксуу амт юм шиг мө. Тийм цээжээ дилдсэн энэ ястаа нэг тийм бүрник. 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 Амгтай амт. Юу амт шүү гэдэг штэ. Энэ нь стаалт байхгүй тийм ээ. Энэ нь байхгүй. Энэ стаалт байхгүй. Яагаад вэ нөгөө одоо ингээл хитрхи их ингээ нэг юм бүр ингээл яагаад байгаа үнийг энэ ястаа нэг бүр нэг ажлын юутай хүн шүү гэдэг. Хинэтэ. Тэрийг яг нэрийг хэлдэ. Хинэтэ гэдэг чинь ямар үг үг лээ? Шаргу.
Биш ээ. Хинэтэ гэдэг чинь яг ямар үг юм? Хинэтэ гэдэг чинь яг ямар үг юм? Хинэтэ гэдэг чинь хэн? За уучлаарай. За зогсъй. Нэг үг аха байли. Хинхэг. Хинхэг та ингэ үгэн үнсэн хэлчихгүй. Хин гэх үг үнсэн. Гэхдээ энэ чинь хинэтэ гэж хэрнээ би хинэтэ дээр биш битүүр одоо явах юм уу? За та хоёрын хин яах юм таах юм? Би таах уу? Би таа. Тэгээ манай босолт өгнөд айгуу. Тэгээ босолт өгнөд айгуу сайн таасан. Яах вэ? За. Үгэ харчиж болох. Та айгуу сайн тайлбарлаж байна. Чи маш хурдан сэтгэж айгуу сайн. Айгуу хурдан таа. Ястаа харин битүүр бол юм. Шил зүүж байгаа л connected боллоо шүү дээ. Тэвгүй ах хэдэн секунд. 3 минут. 3 минут 20 секунд. 24 секунд. За. За. Яг уу. 3 2 1. За эмчи хэргэлдэг. Чагнуур. За. Ингээ хүзэндээ зөөдөг. Гинж. Зөөлт. Оосон. За муу зөвлөлт нөгөө юм тарганы бас нэг өөр жижигхан хулганы мөндөл хулганы хулганы нэг хэсэг зурам зурам а шар жимс юм том шар жимс юм дээр ногоом те шар жимс сэд иддэг ч лөө том за алгасчээ за за энийг алгасгүй энийг бас алгасгүй ундаа байдаг шүү дээ өнг харин тийм бараан хүрэн өнг бараан хүрэн өнгөө тийм оо хэлцээ шүү дээ за энийг бас бас хүрэн гээ хэлцээ аха хүрэн гээ Им олон одоо юм яриад идэг хүн чи ямар хөө гэдэг. Дараахан төлөв. Аа за дараахан. Нэг бүхчүүдийг ямар хүмүүс гэдэг идэглээ. Хээгүү. Арай өөрөөр. Хинэггүй. Тий. За өдөр тутам ашигладаг аппликейшн юу лээ? Instagram. Аха. За нөгөө уртын дуу өөр юу гэдэг лээ? Аа гэдэг дуу. Ардын дуу. Биш уртын дуу тэгээ өөр нэг хоолоогоор дуурдаг. Хөөми өөр юу гэдэг лээ? Уртын дуу хөөми. Тий. Эсрэг. Биш арай нэг өөр. Шүгэлдэх. За биш үү. За хүүхдэд өгдөг хоол. Бантан. Аха. За юуны дараа юу болตก вэ? Өвл юу лээ? Зуны дараа ямар илэрэл болตก вэ? Намар. За тэнгүүтээ сая гарсан цар тахал чи юу лээ? Ковид. Аха. Энийг одоо юу юм бэ? Им юу? Им хонхор газрыг юу гэдэг вэ? Жалга. Аха. Им хөгжмийн олонх одоо тийм олон. Зэмсэг. Найрал хүмүүсийн юу гэж хэлдэг лээ? Хөгжмийн. Найрал, хөгжмийн найрал. Ари өөрөөр хэлдэг шүү дээ. Чуулга. Биш. Хэлээд хэлээд. Ари өөрөөр хэлдэг шүү дээ. Юу гэдэг лээ? Одоо ямар юу ирсэн яг хэлчихэд. Юу? Театр. Биш. Энэ тэр алгасч. За таныг хэн гэдгийг батлах нэг зүйл өгдөг та. Монголын иргэн гэдэг чинь батлах зүйл. Паспорт. Эрэгний үнэмлэх за. А эрэгний. Би гээс. Гэтэ паспорт нь зүб үстэй. Өгөө эрэгний үл. За. Сустаа хастаа хоёр. Би гээс эрэгний үлээ. Чи. Яа, өглөөний хоол мол, хөнгөн хоол юу гэдэг лээ. Зууш. Бүүргэр мүүргэр эсрэг, төргөн хоол. Төргөн хоол. Биш харин бүүргэрийн нөгөө нэг өөр. Дандуур зүсэд иддэг. Гурав дахь сэндвич. Яа, дөө. Яа, өөр чин кино сайхан гарсан. Баян боо олчих шиг. Нэг өмнөх юм амжилтуудыг эзэмшиж исэн эмгтээчүүдийн тухай. Аа, нөгөө эмгт ямар эмгтээ? Батман юм биш үү? Ямар эмгтээ вэ? Энэ бирсийн нөгөөтгэн. Яа. Шатрын бирсийн нөгөөтгэн. Ноён эмгтээ. За тийм үү? Өөр таагүй юм байна. Бага. Нэг жимс байгаа шүү дээ. Тэгээ дөрв дээр пицца мэт юм. Пицца дэр яадаг. Хавай пицца дэр биш. Аа, юу л нь шүү дээ. Анаас шүү дээ. Тэр арай өөр л гэж. Монголоор нэг л. О юу гэдэг юм Монголоо. Үгүй ээ хүмүүс зүгэд идэг буговч. Буговчийг юугаар идэг лээ? Нэг ингээ өдөр тутамда өвчм өвч авдаг гэж зүгэд идэж шүү хүмүүс. Шур юу? Тэр хари ийм юм баг юм уу? Байдвал надад. Өдөр тутам зүудэг. Хүмүүс ингээл энэ юуны өвч. Тэр нэг ингээ зүгэлт ингээ монголч зүгэд тэр нэг гал мал гаргаад. Хөхрөл яа. Мөнгө. Мөнгө. Эрэ өөр мөнгө зүхэр тийм үү зис өөр таагаагүй хамгийн дотлоо 16 одоо нэг ийм хөгжим байдаг шүү ямар хөгжим та ер нь бол 3 сэтгэл явцсан шүү за за угаасаа 4 сэтгэл явчлаа альва сэтгэлсэн өнгөж эхлэхээр угаасаа тийм бит хоёр эхлэхээс вэ шүү тэг гэхдээ уул нь бол аюу сайн тайлбарлаж шүү Тийм үү? Жимс чи хам борхоцоо юу? Тийм. Хам борхоцоо мэдгүй. Хам борхоцоо. Амарчуу тараа тэр хам борхоцоо гэдэг жимс чи ингээд ер нь борхоцоо мэдгүй. Шар өнгөтэй гэхээр би гарч тий чинь гаднаас шар л гэж би ойлгочихж байгаа. Аа тийм үү? Гаднаас гэж ч сонсож байгаагүй. Тийм. Юу гэдэг үлээ гээл бодчихлаа. Хам борхоцоо. Тэгээс оркестр олон оркестр хөгжмөй олон. Найрал оркестр аа тийм шүү дээ. Цахиур гэдгийг одоо юу гэж тайлбарлах юм бэ?
Цохур. Цохур юу? Оо чи бейсболыг юу гэдэг? Цохур юм уу? Цогтөг гэхгүй бейсболыг ингэдэг юм гээд хэлэх. Гольфийн юу? Бейсболын юу гэдэг үлээ хэлэх. Цохур юм шиг. Одоо шитгэлтэй. Оо гоё. Шитгэл нь 10 шаар дотор ус. Аа гурил будаа байгаа. Тэгээ тэндээс одоо өөртөө сонгоно. Өнгийн зур энэ дэс шууд өнгийн нийлүүлчих. Наа чи ямар ямар өнгө байна? За өнгөө хэлээ тэгээд одоо шитгэлээ өөртөө аваарай. Хоосон байгаа. Азан таарах юм бол хоосон. Нийт 10 шар байгаа. 10 шар дээр гурил, ус, будаа, гурил, 3 шар үлдсэн байна. Цинхрийн авъя. За нэг цинхэр гинэ. Чи. Цагааны нав. За цинхэр цагаа. Ийш сууж гинөө. Голд дээр очиж сууна уу? Сайн уу тань? Би өнгөө солиё. Сайн уу тань? Амбарцаа мэддэггүй яа чи? Харин яг толгомдоо тас. Яана. Юу зүгрэст энэ. За, мэдгүй. Юу байгаа гэж бодож байна? За, ядаж услаа байгаа сая. Хоос юм уу услаа байгаа сая. Йоо. Хоос биш ч юм. Оо, би байна. Да баяр үргэ. Яана, наач бүр амар хүнд юм гаргаад. Зүгээр зүгээр. Ийм юм. За, эле нэг нь бариад өгчих аа, зүйтэй. Арай арай. Йоо, юу? Юу асах гэдэг юм? Байж чи. Нэг нь барьж байг. 2-ын 3. Тэмээд энэ дугаараа өөрөө бол битэн үзээрэй заяо. Өөрөө бол үзээд имэн шүү заяо. Тэгээд үзээд хэрэггүй. Тий, чи бол үзээд хэрэггүй. Яа чи? Яагачгүй, яагачгүй. Зүгээр чи өөрөө сая тохоо ингэ хожигдчихж байгаа юм үзэж яах юм тийм үстэ. Үзэж бас хожлоо. Зүгээр. Бидний урилгыг хүлээн авч хүлцээсэн маш их баярлалаа. Тэгээд тантаас танилцсандаа маш их баяртай байна. Зуртар хардаг хүн ингээд бодтер амдаар амдаар ингэж хард ингэж ярьсан гэдэг чинь бас их гоё шүү. Би нөгөө хамтлагийн зарын утас руу хүн залгадаг аахгүй. Аялын тоглолтоор явжсэн чинь. Өө та нарын ховд аймагт ирэх хэвэрээ юу гэсэн чи. Хэвэрээ хэвэрээ одоо бид чинь тоглолтоор явж дээ штэ одоо ховдод очно очно гэд зар авсан юм аа гэсэн чи. Та нар амдаараа ирэх үү? Одоо замд янз бүрийн болчихгүй амдаараа л очно. Яа. Тэгэхээр манай үзэгчд хандаж бас та юу гэж хэлмээрээ. За тэгээд UBS Lüzi-ийн нийт уран бүтээлчид, ажилчид, үе үеийн UBS Lüzi-ийн хүмүүстээ бүгдээрэнд нь бас баярлалаа гэж хэлмээр байна. Ягаад тэгэхээр Emotes Production UBS Lüzi-тэй бас ашгүй холбоотой маш олон уран бүтээлдер бас хамтарч ажилладаг. Тэгээд UBS Lüzi маань үргэлж бас нэг уран бүтээлчдийг гоё дэмждэг. Бас UBS Lüzi-ээр дамжиж маш олон уран бүтээлчид бас төрөн гарсан байдаг тий. Тэгээд UBS Lüzi бас Emotes Production-ы анхны уран бүтээлүүдийг бас дэмжиж бид нар бас төби орноо төби нэвтрүүлэг дээр бас хамтарч ажиллаж ингээд маш олон уран бүтээл маань UBS Lüzi-тэй холбоотой байдаг шүү. Тэгээд та бүхэндээ ажлын өндөр амжилтыг хүсэн ерөөе. За тэгэд нийт Lüzi үзэж байгаа үзэгчдээ бас баярлаа. Та бүхэн маань бас оюуны өмчтэй идэлж кино театрт очих кино үзээрэй. Яа тийм ээ. Баян бол. Танд манай зөөлөн санал таалагч бас тий. Гоё юм байна. Тий айгаа тухтай агаад. Тий эндээс харин бэлэг болгоод надад 2-ыг өгнө гэсэн үү. Тори брэнд аа. Тий Тори брэндийнхэн дээр ямар брэнд вэ? Тори. Тори. Facebook дээр байгаа бах тий. Бага. Энэ харин цуслан дээр авчиад нөгөө энэ дээр ингээд суугаад Xbox Max хүүхдүүд тоглоё гэж байна. Гоё юм тий. Аха. Оройн хасаа ингээд тоглолт моголт үзээд Liverpool-ийн тоглолт үзээс очих гэж. Тийм байна. Тэгэл баярлаа бас надад ингээд гой тоорыгоос билег өгч байгаа. Тоорыг хнийг юм бодох байхаа. Ардаа машины хард хийгээд явнаа. Тэр орчлоо. Багц багцаар нөгөө MCC-ийн тэр машины юу гэдэгтэй машин. Аа тийш дээ. Тэр нөгөө бажи алтар та яриадсан ш нь нөгөө тийш дээ. Амир Кока-Колагоос билег өгөх гэсэн темк байх та хаана вэ? Оо хангэртэй өнөөс. Аа за гэрийнх нь хаягаар ирсэн ээ. Та гараад ир билег авч өгөх гэж гараад юм. Ундааны бэлэг өгч байгаа бохиг харсан бүр машин том ачааны машин ирсэн бүр амар Sprite, Fanta, Cola бүр буулгаж идэв. Өө яах ч байгаа гэдгсэн чинь. Өө танд бэлэг гээ бүр ингэдэг. Бүр амар их өгсөн бүр тэг би бүр өстө бүр таньд хүмүүс бүгд нь тараасан шүү дээ. Тэр
Тэр бажи ялтын яриач одоо хизээ дээр үү? Дээр үү? Бас тий уудж байгаа тий. Аха. 2 жилийн ч юм уу. 3 удаа сонссон. Яг яг сонсоол харахгүй. Дахиад жилийн дараа яхаар оо ийм ярьжсэн мөлөө гэд. Тэрийгэл санаа сонсох гоё. Яна та хэдийн ярилцаад тий тэр Coca-Cola-с айгүй тод болсон байх шүү. Тий, олсон. Торигийнхаа одоо юм байна. Тий, торигийнхаа юм байна тахгүй. X үсгийн Shinzo анх эфирээр ярьсан юм чи би байна. Тий штэ та би хамгийн анх уурлан токт орж охтой яг Shinzo бүтлүүлсэн юм. Манай нэг Shinzo гэдэг анх ярьсан байхгүй. Тэгээд дараа нь юу гэсэн хүмүүс амар их Shinzo Shinzo асуугаал. Тэгээд анх бол Shinzo яг өөрөө ярьсан чинь надад аим гомцсон гэсэн. Ага яаж байгаа юм бол яа наа ярьчих юм бол яа наа гэдэг хүн амтнаа мэдчихгүй эхлээ амар санаа зовсон гэсэн. Аха. Тэгээд одоо өнөөдрийн байдлаар Shinzo маань контент хийж байгаа чинь тийм ICT Shinzo гэдэг тийм шүү дээ тийм. Өрүүлгүүдэд өргөдөөд тийм юм байна уу? Хөөе яха манай сэтэн найдаж байгаа энэ дээр явах уу? Аа. За тоос нэргэн байлаа. Тэг хамтас үзвэр та бүхэндээ баярлалаа. Тэг дараа талангийн пүрүүгаар сэтэн найдаж төрлөнг шинэ дугаар хүрэх болно. Тэг манай яг энэ хүн нэвтрүүлгийн таталтын дугаар бим гарагт гарн дээрээс нь YouTube-с манай сошиал хаягууд дээр байрч болно шүү. Тэгээд дараа талангийн пүрүүгаар болцъя. Баяртай. Başta. Başta.